За, сайн байцгаана уу үзэгчдээ, намайг энэ бол над дээр энэ бол хинж лайк дарахгүй, хинж subscribe дарахгүй байгаад байгаа. Тийм болохоор би энэ бичлэгийг хийж бодлоо. За, ингээд амар ингээ бичлэг үзтээ тавтан байжаарай. Миний бичлэгийг бүгдийг үзээрэй. За, тэгээ би өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэдгийг ханарт хэлээд өгье, та нарт зөө. Хэлээд өгье зөө. Аа, би юу хийх вэ гэхээр би өнөөдрийн бичлэгээр Итали улсыг зурхаар энд бэлэн болсон байгаа. Энд дээр Итали улсыг зурна. Энэ дээр. За, ингэж. За, заах вэ? Гэж. Надруу хавдан. Надраа надраа. За, өмнө нь бол хэдүүлээ энэний нансуудыг зураад дууссан шүү дээ. Йоо, нүмс гарах юм. За. Япон, Германы, Солонгос, Таиланд, дээрээс нь бас Тайваныг зурсан байгаа. Тийм болохоор нүдний өгшлүүлээд Итали орныг буюу Итали улсыг зуръя хамтдаа. Тэгээд би юугаар зурх вэ гэхээр нас ямар ч коммент авахгүй байгаа. Бас өнөөдрийн бичлэгээр би арай хөвштэй юм хийж бодлоо. Тийм нь болохоор үргэлжлүүлээл юмаа зуръя гэсэн нэртэй зөө. Би та савд хийзээ. За, дөрвөлжингээ зурчлаа улсынхаа. Бүх юм нөгөөс зүрлж ордог. За, тэгэхэд доор Итали гэдгийг биччихье. Хүмүүс бас ямар улс гэмдэхгүй магадгүй. Итали би зүгээр орон орны улсуудыг чэйжлэхийн төлөө ингээд доор нь ингэ бичээд байгаа шүү дээ. Энэ одоо энэ ямар улс юм болоо гэж бодоод юм байхгүй, шууд ард нь 50 гэж бичээд. Тэгвэл энэ Итали. Италиг болохоор ингэж зурсан байсан. Намайг нэг бичлэгийг үзгээд. Энэ хамаагүй царайлаг байна. Энэ хамаагүй царай муутай болсон байна. Тийм үү? Тийм үү манай үзэгчдээ. Тэгээд намрын бичлэгэд тавтамлаарай. Ганц subscribe өчмээр шүү. Э? Ганц subscribe өчмээр шүү. Ганц subscribe шүү, та нар амар сони ямаа гэж би хүсдэг танд илгээж байна. За, ногоон цагаан улаан би тийм үү? Тэгээд туршиж үзье. Ногоон голтон цагаан. Одоо улаан. Ингээд туршия. Бас яг л Итали шиг харагдаж байна. Тэгэхээр би нэг туршлаа. Юм болж байна бичлэг хийгээд. Амгалан бичлэг. Өмнө бичлэг дээр нэг өмнөх бичлэг дээр би нэг Солонгосоос авчихсан дурдаа шахлаад юугаараа өөр вэ гэдэг бичлэг хийжсэн байх гэж бодож ин зэ мартсан биш үү? Мартаад байгаа юм биш үү? Би чи мартаад байна шүү намаа. Оо, яг л Итали шиг харагдчих. Тийм ээ, тийм үү? Тийм бүтэн бодог бол саас тийм цэний мутаар гэдэг шүү дээ. Үүн бол ихэнх жинхэнэ амьдлалтай ч бас яг хаа тийм их царайтай харагдахгүй тань л та. Итали. Илүү хөрхөн зурчихсан юм шүү. Энийг нь жоох ингээд дахиад жоох ингэсэн байл. Хөрхөн юм шиг санагдаад. За, дараагийн зурх улс бол юу байгаа? Ямар улс гэдэг билээ. Тэгээ таны бүгдээ тэр улсыг өвдөрөл мэдж байгаа байх. Тэр улс бол хамгийн гоё улс. Бид нэр бүр тэр улс бүр хамаас их хайртай ийм үсгээр эхэлдэг. Их үсгээр төгсдөг. Монгол улс. Монгол улсыг хамтдаа зуръя. Монгол улс бүр зурхыг бүр амар хүсэж байна би. Монгол улсыг царайлаг зурх хэрэгтэй. Ингэж царай мөтөд зурхыг хориглон заяа. Маш их хориглон. Окей. Манай Монгол улс бас нэлээд том юм татчихдаг те. Манайхаа. Ингэж хөөрөх чинь. Тэгээд ингээд ядаж нэг ийм санджганы юм шиг ингэж зураас татчихдаг. Оо, би тэгшин зураас татчих шүү болж шүү намлаа. Үнэ шуум байж данк биш чи шуумыг яг ийм зүйл ашигладгүй. Тэгээд миний өчигдөр нөгөө миний төрсөдөр болсон байхгүй юу? Төрсөн өдрөөр авсан бэлэг бэлэгнүүдээс нь надад нэг юм бас имэг ирсэн. Хөрхөн имэг. Би тийм камер мэмэр юм уурал бичлэг хийхгүй заяа. Тэгээд би өнөөдрийн спонсорыг бас харуулъя заяа. Өнөөдрийн спонсор болохоор би спонсор аваад ирсэн. Та хүлээж аваа. Хүн болгон спонсортой байдаг шүү дээ. Гэтэ манай бичлэг хийж байгаа манай жоохон нүүд маань арай л нэг юм юу ядаггүй ч дээ спонсоргүй. Тэгээд би энэ спонсор надад юм шиг би нэг бичлэг хий юу ч ямар надад ямар ч спонсор байдаггүй заяа. Гэтэл би таахгүй энийг харуулж ийм заяа. Энийг би худлагаасаа спонсор болгочих заяа өнөөдөр. Би яг спонсортой байх хэрэгтэй юм шүү. Аа? Я. Өнөөдөр спонсороор болон худлагаасаа өнөөдөр надад ямар ч спонсор байхгүй би худлагаасаа салган юм бэ ямар юм бэ салган адилхан юм бэ. Энийг худлагаасаа юу авах чи би нэг сая одоо татвартай хийж байгаа да бүгдээ татварыг та тэгээд чизийг одоо хойж идэх юм ааш. Хойж идэхгүй хаа өөр юм байж. Би энэ чизийг сайн мэдэхгүй. Тэр тавтны гараа. Сайн мэдэхгүй дээ. Би 7 2 болж байна. Одоо 3, 4, одоо 5. Энийг би таанд хэлүүх юм. Амар гоё амттай пясаг. Пясаг буюу чиза. Чизийн гэдэг нэртэй юм байна. Аа, заасэл мэдгүй. Би бас мэдэхгүй шүү. No no. Би мэдэхгүй шүү. Ийм тэслэг юм байна. Ажил манай Монгол хот биш Орос. Дөрөвдүгээр номер чинь Орос гэдэг юм хайна. Улсын дугаар 4 чинь манай улсын дугаар 8 шүү дээ. Тэгээ надтай адилхан нэртэй мó намайг юм шүү. Өнөөдрийн спонсор Ижидэг гэдэг пястаг байгаа. Би тааш ээж үзүүлсэн юм даанч болохгүй байх. Би ядаж задмаар даанч бас болохгүй. Хүнтэй юм шиг нөө. Тэгээ юм би буцаага тавьчаад окей. Би мигтэй хиймээр байгаа байхгүй. Даанч надад миг байхгүй байгаа байхгүй юу? Надад байдаг л та гэхдээ би олохгүй байгаа байхгүй юу? Ээж тэгэхээр ээж чамд байгаа шүү дээ миний охин гэдэг байхгүй. Тэгээ би одоо яах юм? Тэ манайхаа Тэгээ манайх нөгөө доппогийн дээр жоохон фейл хийх юм санагдахгүй юм таа шүү. Амар царайлаг харагдахгүй л юм л да бичлэгэн дээр. Ой бодит амнэлээ амар царайлаг харагдаж байна. Үнэн нь бүр амар гоё зөө. Энэ шүүснийх нь үнэн нь бүр ямар гоё гэж бодож. Амд нь жоохон сонио. Амд нь жоохон гоё. Жоохон л гоё. Тийм гоё бол биш ээ. Харж нэ. Тийм гоё бол гоё юм дутуу шиг харагдахгүй бас тэ. Үнэ шиг. Үс би амтлагч амиг. Топпоги тэгээд амар фейл болсон заяа. А ээж бит хоёр аа бит хоёр заяа. Ээж топпоги нь ямар амар яриад юм бэ? Хин нэг YouTube хийгээд ганц цавч влог байхад чи. Юусэн мэдээгүй байсан байхгүй юу? Мэдээгүй байдал заяа. Аа за энийг бусдын идэх юм байна гэж ойлгоод ээс намтаж хийнц. Тэгээ хооронд нь энэ бүгд нийлсэн гэж салгаа хийцэн. Тэгээ хооронд утгаа хийцэн заяа. Би утгацсан заяа. Хавтаа сууг утгасан за. Тэгээ агаа наа утгах гэдэг би өөр утгасан чи. Гэт ээж хилээ заяа. Йоо энийг одоо яаж татвартай доотноо. Манайхаа энэ шүүс. Энэ шүүс заяа. Докторны докторинаны ёо доктор энэ яах нь. Гоё гоё хаа. Тийм гоё биш. Шүүстэй бүр ямар зөвлөлт хийх вэ? Энэ бүр амар жоохон шүтлэг. Тэгсэн мэл хэцэглэн. Энэ магас. Үгүй яахгүй. Зарим нэг бүр Би амар юу болсон заяа. Харуулъя л та. Наа чинь тийм байгаа юм амар жоохон юу байсан байхгүй юу? Давгүй яахгүй юу? Тэсний давсвал нэг сэрэг гараад. Нэг хүний ойлгомжтой. Байд юм чинь. Тэгээд би яах өнгөрсөн. Нэг одоо хин шүүсийн уух юм байгаа. Энэ давбугийн нь ойлгомжтой л хайхай юм шиг байна. Авахгүй хаа гэр бүлээр идэх баг. Ямар ч байсан энэ шүүсийг нь сөөн сайхан сөөгöd өгнө. Тэгээ шүүсийг нь одоо хайхын юм шиг л байгаа юм доо. Хай булганы тутан шиг харагдаж байна те. Би өчигдөр төлсөө дөрөний шүүл авсан байхгүй юу? Ийм жижигхэн бургертэй, дөрвөн чикентэй, ийм fish fries-тэй, ийм strawberry cocktail-тэй авсан байхгүй юу? Strawberry cocktail тусдаа нөгөө baby багц гэх хүүхдийн багц нь гарсан байсан байхгүй юу? Хүүхдийн багц нь амар гоё. Жижигхэн бүрэгтэй заяа. Тэгсэн мөртөө юм дөрвөн чикентэй, тэгсэн мөртлөө юм шарсан төмстэй fish fries, тэгсэн мөртлөө юм цутантай. Тэр цутантай гэдэг ямар ч өнгө заяа. Жохон ийм жохон өөрөө төцсөн бол жохон ийм юу гэдэг юм манайхаа энэ хар юм үүрмэг шиг юмтай. А чи энэ та хаж нэг үүрмэг хаас амар сонио. Тинээс босон бүгд адилхан. Юу ямар гоё. Одоо бүгд. Тэ моцорын гоё. Гоё бодвол би араас арав. За Монгол улсаа гэдэг урьж ирсэн тийм үү? Монгол улс ямар идэх вэ? Голхон цэхэр идэх тийм үү? Би хараад таа. А тийм байна, тийм байна. Шууд энэ өнгө төсийг мэдэж явахгүй. А энэ нь улаан ч гэдэг. Шууд энэ Монгол улс гэж таньж байгаа байхгүй юу? Та үзэж гисэн ингэж таньсан л та би. Гэтэ ингэж бодохоос өмнө асуудал нэг юм шарангутай юм гэдэг шүү дээ. Тэрийг нь бас гол нь яах хэрэгтэй юм бэ? Хийх хэрэгтэй юм бэ? Тэрнээс гол нь бас чухал. No, Монгол улс гоё зурагтай гэж хацсан юм. Ямар ч дөрмжлөхгүй илүү гаргаа хийчих юм. Яа, no shit. Мөрөөсө Монгол улсын юу зурч чаддгүй болохоор чадхаараа ингээд дээдлэх нь ингээд ингээд ингэж заяа. Миний чадах нь ингээд зурчин заяа. Болж л байгаа л тээ. Юмс овог хөөрхөн царай л шүү. Царай муутай төмс гэхгүй. Царай муутай Монгол гин. Яагаад би үгийг алдаж хэлээд байгаа юм бэ? Яагаад? Why do you want? Яа, ямар дураараа илүү гаргадаг хүүхэд вэ? Хүүхэд гинэ би вэ? Яа, үгүй алдаад хэлээд байгаа юм бэ? Яагаад үгүй алдаад хэлээд байгаа юм бэ? Аа, ганцаараа юм байна. Маргааш би аялсан бичлэг хийж магадгүй зэ vlog хийж магадгүй зэ vlog. Хүмүүс vlog гэж бичнэ гэсэн мэт vlog гэж хэлдэг юм дээ. Vlog яг яах юм бэ гэсэн мэт. Би энэний дор гарч ирдээ зэ сонин сайхан юу вэ манайхаа нэртэй видео гэж магадгүй. One sub дээр олмоор. Яа, анхны sub авчихсан хүн зэ хүмүүс одоо зэ харж байна манайхаа. Би энэ бичлэгийн тавьж чадахгүй л дээ. Тавьж чадах тийм их баал байхгүй. Би яаж чадах юм? Би өмнө нэг удаа үзсэн байхгүй. Чи нэг sub хүрсэн заяо. Аим баялцсан. Аа, нэг sub хүрээд тахт яах вэ дээ? Өөрөө YouTube хийх гэж бодож байгаа хүмүүс өөрөө ямар ч юм sub байхгүй. Тийм бичлэг нэгээгүй юм байж. За хүмүүс ямар баг sub тай юм бэ? Йоо, энэ sub тай би чадахгүй шүү дээ. Намайг хүсэхгүй гэж хэлсэн. Одоо болохоор бүр sub гүй болчиход байна. Бүр тэг бүр ганц sub хүрэхгүй байна заяа. Тэр хүмүүс одоо бол мянган sub хүрсэн байна. Тэгээ гуйлуулж гуйлуулж амьдрнаа хөө. Гуналийн цагаар уйландаа хөө. Дуудаа дуу шүү, ийм дуу байдаггүй шүү. Байдаггүй шүү. Тэгээ би одоо бичлэгээ дуусгая гэж бодож ийн, төгсгий гэж бодож байгаа болохоор бичлэгээ дуусгая. Өнөөдөр болохоор Итали, Монгол хоёрыг зурлаа. А би алаа Монгол гэдэг бичээгүй. Энэ хүн басгал нэг тийм монголоор яадаг. А би монголоор яадаг. Монгол гэсэн бичгийг бичиж яах юм, за нэг бичээ бичиж. Аа. Улаанбаатар. Зөндөө нь балаа. Аа, ямар үгүй тассан. За, тэгээд одоо ямар нэг үг хэлье. Би өмнөх бичлэгт тэр үгээ хэлэх юм мартсан байлээ зөө. Би өдрөөс өөр үг хэлж магадгүй. Одоо камер жоохон нэстэж жоохон надад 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 за ямар үг хэлмээр байгаа вэ гэдгийг одоо хэлэх гэж зөө. Би iPad дээр бичлэг хийж байна. Энэ бичлэг би төгсөх холгондоо энэ үгийг хэлж байна. Доор sub дараарай. Бичлэг таалагдсан бол доор sub дараарай. Subscribe дараарай гэсэн үг. Тэгээд бичлэг бас like дараарай, subscribe бичээрэй, subscribe бичээрэй. Subscribe дараарай. Аа, comment дээрээ бас гоё гоё юмнууд бичээд өгөөрэй.